За, сайн байцгаана уу, цэцэгт мэндчилгээний хамт олон байна. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. Өнөөдөр хүлээн авагчийн маань төрсөн өдөр тохиож байгаа. Тэгээ хайртай ээж ааваас нь бид бүгдээр дамжуулан энэхүү гэнтийн бэлгийг явуулсан байгаамаа. Ингээ бүгдээр орж баярлалцгаая. За, сайн байцгаана уу хүмүүс ээ. За, сууцгааж байгаарай. Уран тогс нь хаана гэлээ? Тэ. Аа за, өөрөө хүрээд ирлээ. За, сайн байна ахан дөө. Ахан цэцэгт мэндчилгээ компаниас явж байгаа. За, ингээд төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. За, тэгээд ахан дээр гоё цэцэг энэ бамруушны амтаар явуулсан байгаа байхгүй юу? За, ээж хоёроос нь явуулсан байгаа. Тэгээд давхар нэг мэндчилгээний үгтэй явуулсан ах нь мэндчилгээг нь уншаад өгье за. За. Аав ээждээ ирсэн баярт өдрийн мэнд хүргэе. Биеэс минь салаалж ургасан мөчөр минь, бодлоос минь биелж ирсэн жаргал минь, зүүдэнд минь зөгнүүлж төрсөн үр минь, зүрхийг минь хайраар дүүргэсэн үр минь, юугаар ч үнэлэшгүй үнэт эрдэнэ минь юм шүү. Миний охин эрдэм хичээлдээ шамдан суралцаж эх орондоо хэрэгтэй мундаг хүн болоорой. Охиндоо төрсөн өдрийн мэнд хүргэе. Хайртай шүү. Гэр бүлээс нь гээд явуулсан байгаа шүү. За. За, тэгээд ээж ааваасаа цэцэг авах сэтгэл нь ямар байна? Ээж аавдаа юу гэж хэлмээр байна ахан дүү? Камер руугаа харж байгаад ээж аавдаа хандаад хэлчих. Баярлалаа, хайртай шүү гэж хэлье. Өөр Гарч ирэхгүй. Өөр гарч ирэхгүй. Явуулсанд баярлалаа гэж. Баярлалаа. Жоохон чанга хэлчих. Бэлэг явуулсанд баярлалаа гэж. Бэлэг явуулсанд баярлалаа. Чин гүлэн суuna. За. За, ангийнхан найздаа баяр хүргээрэй. За, баярлалаа ахан. Сайхан баярлалаа за. За, баярлалаа.